За guys, өнөөдөр бүгдээрээ multidimensional fix series сурнаа. Multidimensional гэхээр нөгөө 2D, 3D гэдээ ярьдэн штэ. 2D massive, 3D massive тэрний талаар сурнаа. Reference types-та орж байгаа. За шууд agenda руу ороод эхлэе. Окей. Share slideshow. Окей, multidimensional fix size array өнгөрсөн жилдэр бүгдээр зүгээр fix size array-ийн талаар сурсан. За энэ хичээлэн дээр бол dynamic array struct mapping талаар харна. Нэг хичээлээр орох байхаа. Dynamic arrays нэг орчоод, structs нэг орчоод, дараа нь mapping орох байхаа. Тэгээд эдгээр чинь бүгдээр reference type руу орж байгаа. За окей, reference type бүгдээрээ санаж байгаа байх. Одоо value type бол зүгээр шууд value-га copy-д явдаг гэсэн бол reference type нь яаж байгаа юм бол reference type-ийн хувьцагчийн төрлүүд яаж байгаа вэ гэх юм бол тэр хувьцагчийнхаа байршлыг яг ингэж нөгөө хувьцагчлага өгж байгаа. Энэ дээр ингэ тавьсан байгаа тийм. За fixed size array, за multidimensional fixed size array, за 2D array гэхээр за юу ч гэсэн энэ бол том хайрцаг. Том хайрцаг дундаа яг л нэг 2D matrix шиг бүтцтэй. Тэгээд яг declaration syntax нь бол нэг иймэрдүү хувьсчийнхаа нэр нь байна, төрөл нь байна. Тэнгүүдээ бидэнд яг declare хийхдээ бол column row гэж явж байгаа. Тэнгүүдээ access хийхдээ бол row column гэж явж байгаа шүү. Тэр нь одоо амар толгой эргүүлмээр санагдсан. Тэгээд яг энэний талаар бол яг ингээд нөгөө guys токен дээр байгаа энэ dynamic arrays хамгийн дээд нь яг энд ингээд байж байгаа шүү. Two-dimensional бидлээ үгээд та elements can be accessed with гээд. Тэгэхээр яг ингээд бусад хэлнүүдээс яг юу нь өөр вэ гэх юм бол яг ингээд declaration reversal зогоод байгаа байхгүй column row эхэлж байгаа. Тэгсэн мэт access ихтэй row column-аар явж байгаа. Тэрийг амар санагддаг байгаа guys. За remix руу оръё. За би бол энийг гаргацсан. Юу ч гэсэн two-dimensional array гээд хувьсчийн нэрээ үүсгэсэн. Тэнгүүдээ энэ хувьсчаа public гэж зарлалцсан. Тэгэхээр бид энэ хайрцагтлууга хандаж олно гэсэн үг. Тэнгүүдээ яг declaration бол энэ ингээд миний хүртэл толгой хэрэгч шүү дээ. Column row. Тийм. Column тавиад дараа нь row тавьж байгаа тий. За энэ дээр бас тавьсан байна. Row нь ардлан, column нь урдлан. Тэнгүүдээ эндээ бол яг ингэж гарч иж байгаа. Яг ингээд доторх бүтцийг гаргах юм бол нэг иймэрдүү байгаа. Тэнгүүдээ би бас нөгөө яг нөгөө токен дээр байхгүй байсан ч гэсэн би бичиж үтсэн 3 dimension болох нь ажиллаж илээ, 4 dimension болох нь ажиллаж илээ. Яг declaration бол зүг зүгээр ажиллаж илээ. Зарлахтаа бол зүг зүгээр ажиллаж илээ guys. За юу ч гэсэн бүгдээрээ 2D дээрээ явж илээ. Нэр энийг нэг жоохон томруулах бол та нараас харахад хэцүү байх. Би яг өнгөрсөн хичээл дээр тэрийг бас бодож исэн. Нэг жоохон жижиг ханга. За окей, энэт дээр яг smart contract deploy хийгээд үүсэхдээ бол энэ dot link кодыг ажиллуулж байгаа тий guys. Тэнгүүдээ бид нар бол яг ингээд хувьсгчаахаа доторх бүтц дотор нь байгаа бүх байршлууд дээр нь хувьсгчуудыг хийж гин. Окей. Ингээ хийж чинь тэнгүүдээ би яг одоо бол эхний энэ row-ийн ийшээ хандж гин гэсэн үг. Хараа энд бүтцээр ярих юм бол одоо энэ row-ийн tick нэг ийшээ хандж гин гэсэн үг guys. Яг яагаад гэх юм бол яг access хийхдээ бол яг ингэ нөгөө тоолохдоо бол тгээс эхэлж байгаа шүү дээ guys. Тэгээ тэн дээр бол би 10-ыг хийж чинь. Тэнгүүдээ би бас нөгөө өнгөрсөд нөгөө reference type гэж яриад байгаа ч гэсэн энэ array-үүд дээр яг reference type биш value type шиг ажилт юм байлээ гэдгийг би өнгөрсөн жил дээр ярьжсэн. Two-dimensional array дээр ч гэсэн яг адилхан явж илээ. Яг энэ дээр бол одоо би жишээлбэл нэг хувьсгч үүсгэсэн. Тэнгүүдээ яг энэ хувьсгчин дотроо тэр 2D dimensional array гэдэг нөгөө хувьсгч хийчлээ л дээ тий. Тэнгүүдээ яг reference type гэдэг концептээр явах юм бол эн чинь одоо ингэ нөгөө байршлыг хадгалж байгаа шүү дээ тий. Тэгээд хэрвээ би одоо 1 гэдэг байршил дотор 10 хийх юм бол яг энийхээ 1 гэдэг байршил дотор 10 хийх хэрэгтэй байхгүй юу? Гэхдээ Vyper дээр тэр нь амар сонио тэгж ажилтгүй яг энэний доторх бүх энэ хувьсгчийн бүтцийг ингээд copy доод яг тэр бүтц дотор байгаа хувьсгчтай value-тэй хамт copy доод энэ хувьсгчлууга хийчихлээ. Тэр нь амар тэнэг санагдсан надад бол Vyper дээр. За окей guys, тэгээд бүгд энийг яг яаж үзүүлээ. Би бол remote-д арж байгаа compile хийцэн. Тэнгүүтээ би ингээд deploy хийцэн. Nice. Зүгээр ажиллаж байна тий. За энэ 4-dimensional, 3-dimensional яг нэг public байгаа болохоор тэгээд энэ бол 4 байгаа юм чинь 4 юу шаардж гин одоо байршил шаардж гин тэр нь зөв. Бид нар бол 2 дээр явж байгаа шүү дээ тий guys. За хамгийн түрүүнд бүгд ийшээ хандгаж үзэл л та. Энэ бол 2 дахь row тий. Тэгэхээр энэ бол tick 1 гэж явна. Тэгэхээр нэгийн 6 л явъя заяа. Тэгэхээр тоолохдоо tick 1 гэж явна.
Хэрвээ би дуудах юм бол 6 гэж гарч ирэх хэрэгтэй. Nice. Тэгэхээр бүгдээрээ access-ийнхаа одоо нөгөө яг нөгөө дуудахтаа байршлаар нь яг дуудахтаа ямар тоололтой явж байгаа гэдгээ сайн мэдж явах хэрэгтэй. Тэгээс эхэлж байгаа шүү дээ guys. За тэнгуүтээ бид нар одоо юуг өөрчлөгдсөн шүү дээ. Тэг нэгийг өөрчлөсөн шүү дээ. Одоо энийгаа sorry. Тэг болгоод нэг гэх юм бол энэ 10 байх хэрэгтэй. Nice. Яа гэх юм бол энэний тэг нэг болох. Энэ яг initial нь бол одоо бид нар ингээд энд бол энэ дээр бол одоо ингээд 1 гэж тавьсан шүү дээ. Бид нар энэ дээр 10 гэж тавьсан шүү дээ. Тэр байршлахынхаа бол тий. Тэгсэн мөртлөө та нар ингээд одоо бүгдийн доотлоо яри тий. Одоо энд чинь би ингээд copy гэдээ үүсгэсэн. Дада яг адилхан ингээд нөгөө fixed байгааз. За энэ ингээд column нь 3 юм байна. Row нь 2 ах хэвээр шүү гэд бид нар fix зааж өгч जैन. Тэнгүүтээ энийгээ би 2 dimensional copy-д байршлыг өгсөн байх хэвээр reference tab бодох юм бол тэнгүүтээ бид нар нэгийг 10 болгоцсон байгаа шүү дээ тий. Одоо бүгдээ энэ тэг энэ нэгийн нэг чинь 6 шүү дээ тий. Нэг нь яг үнэндээ 10 байх хэвээр байхгүй юу? Бидний ягаад л 10 гэдээ өгсөн шүү дээ. Гэтэ яг тийм биш байгаа байхгүй юу? Тэр нь яаж байгаа юм бол яг array дээр value type шиг ажилт юм байна. Тэгэхээр энэ чинь яг үнэндээ энэ array чинь өөрөө value type юм байна. Тэгээ value type-ийн бүгд концептыг бодох юм бол value type дээр одоо хувьс дотор зарлах юм бол ингээд нөгөө assign хийх юм бол тэр чинь copy-д ч ордог гэдэг шүү дээ. Тэрүүн чиг адилхан энэний бүтцийн бүх variable нь бүтсэн ийшээгээ ингээд copy-д орчиж байгаа байхгүй юу? Тийм болохоор энэ 10 гэдээ ажиллахгүй байгаа. Яг өөрийнхөө яг юутайгаа ажиллаж байгаа байхгүй юу? Нөгөө хуучин бүтцээр ажиллаж байгаа байхгүй. Энэ хоёулаа copy-дсан гэж чинь. Энэ дээр бол одоо яг нэг чинь 6 байгаа. Энэ дээр бол 10 байгаа. Тэгэхдээ бид яг дуудахтаа бол 2 dimensional array гэдэг хувцасд бодож байгаа шүү дээ, guys. За энийг жоо толгой ирүүлсэн байж магадгүй. Гэхдээ бичлэгээ нэг жоо ухрааж үзээд, дахиж үзээд ойлгох хичээрээ guys. Тэгээ тэр нь илүү ажиллахгүй байх юм бол та нарт comment хэсэг дээр яг асуултууд тавиарай. Би яг илүү гоё жишээгээр тайлбарлахыг оролдъё. Илүү амархан жишээгээр бас тайлбарлахыг оролдъё. За дараачих нь яасан бэ гэх юм бол нэг ийм асуудал байгаа guys. Энэ дээр ингээд бид нар 3D 4D-гээ одоо ингээд нөгөө declare-гээ болоод байгааз. Тэнгүүтээ хэрвээ бид нар ингээд assign хийгээд үзэх юм болов ажиллахгүй байгаа байхгүй одоо 1 2 3 гэд. Тэр алдаа гарч байгаас compile алдаа гарч байгаас. Тэгэхээр яг докен дээр бол ингээд 2D-г бол ингэж юм аа гэж заасан байлээ. 3D-г бол заагаагүй лээ. Би Vyper-ийн багийн Twitter рүү бас энэ талаар бичээд бас хариу авахыг хичээе. Guys яг дараагийн version дээр энэ гарах юм яах юм бол гэхдээ юу ч гэсэн яг миний ойлгосон зүйл гэх юм бол яг одоогор бол 2D array бол 100% ажиллах юм байна. Докен дээр бас өөрөө байгаа болохоор. За guys өнөөдрийн хичээл ингээд дуусчин. Тэгээд лайк дараарай. Тэгээд таалагдсан бол шеэрлээрэй. Тэгээд илүү гоё сайжруулах хэрэгтэй зүйлүүд авах юм бол комент зөвлөдөгээрэй guys. За дараагийн хичээл хүртэл уулзъя. Bye guys.